Хүний сэтгэл зүрхний гүнд хүрч шингэн, уйраан цэнгүүлж, заримдаа ухаарлыг хүртэл өгч чаддаг нэгэн гайхамшиг нь хөгжим. Энэ хөгжмийн урлагт нэгэн насныхаа амьдралыг зориулж, өнөөдрийг хүртэл зүтгэж яваа нэгэн уран бүтээлчийн тухай бид өгүүлнэ. Энэ бурлыг хөгжмийн онолж, судлаач Жанчив гинэ. Төв аймгийн Өнжүүл сумын нутаг Адаацаг уулын баруун этгээдэд Тогсын овоо химэх газар төрсөн түүнийг 6 сартай байхад нь нутгийн нэгэн айл өргөн авч үрийн дуу сонсож байсан гэх. Нутаг усныхаа тухай яриаг би чинь 2 аймгийн 3 сумын харьяат хүн шүү дээ гэсээр эхэллээ. Тэр миний одоо унсан газар угаасан ус минь байгаа тэр нутаг намайг одоо нэг 20-од настай 20 арай хүрээгүй байсан юм уу байхад бүр Оросд сурч байхад тэр үеийн зөвлөлт холбоот сурч байхад тэр манай Өнжүүл сумын урд талын багуудын тастаад Дундгов аймагт өгсөн. Тэгээд би одоо Дундгов аймагт Адаацаг гэдэг тэр уулын миний төрсөн баруун хормойдон төрсөн уулын нэрээр Адаацаг гэдэг сум байгуулсан. Би андуураг бол одоо 1959 он авид юм уу да. Төрсөн газар маань тэр сумын урдлын нутаг. Намайг үржилж авсан айл маань бол тэр сумын баруун урд талын нутаг. Тэгэхээр тэр нутагт одоо би өсч өндийж хүн болж унсан борныхон Тораагаар одоо тэр Өнжүүл сумын нутгийг л тамгалж өссөн юм хүн дээ. За тэгээд одоо саяхан хэдхэн жилийн өмнө миний тэр өсч өндийсэн сум маань Төв аймгийн Бүрэн сумын харьяанд очсон. Гэтэл миний одоо ах トゥ нэр маань байдаг Хамаатан Садангууд байдаг маань Төв аймгийн Баян Өнжүүл сум. Ингээд би 2 аймгийн 3 сумын харьяат. Надад сайхан байдгийг 2 аймаг намайг хоёулаа нутгийн хүн гэдэг. 3 сум намайг гурвуулаа нутгийн хүн гэдэг сайхан байдгийг. Жанчив 1949 онд Өнжүүлийн баг сургуулиас боловсролын гараагаа эхлэж дараа нь аймгийн сургууль гээд бусдын ладал эрдмийн мөрхөөж явсан ч тэрнийхэн зун түүний ирээдүйн амьдралд их хэрэгэлт хийсэн үйл явдал тохиолоо. Энэ бол 1957 он байлаа. Энэ дээр үеийн манай яамтын боловсон хүчний бодлого гэдэг нэг том юм байжээ. Харамсалтай нь одоо байхгүй болчихсон. Тийм нэг боловсон хүчний бодлого гэдэг нэг лут юм байж. Тэгээд одоо бүр хаавга 5 жилийн дараагаар 1962 онд Улаанбаатар хотын багшийн сургуулийн дэргэд энэ ерөнхий боловсролын сургуулиудын дуу хөгжмийн багш нарыг бэлтгэдэг тийм одоо сургууль нэнэ гэж төлөвлөөд тэгээд тэрнийгээ байгуулах, тэнд ажиллах боловсон хүчнээ бэлтгэх гэж одоо зөвлөлт холбоот улсад хөгжмийн мэргэжлэр 2 хүн бэлтгэхээр тэгээд нэг нь Улаанбаатар хотоос авъя, нэг нь Хөдөөнөөс авъя гээд тэгээд Хөдөөнөөс авах гэдэл одоо Төв аймаг дээр ойр болохоор л Төв аймаг дээр л очиж тээ. Тэгээд Төв аймаг дээр очихдоо зэрэг нөгөө сургууль тарцсан. Тэнд чинь одоо хондоо хөгжмийн авьяастай дуулдаг, хуурдаг зөндөл хүүхэд байх шүү дээ. Тэгээ нөгөө 108 сард очсон байгаа юм. Тэгээд 8 сард очиход нь нөгөө аймаг дээр гэрн байдаг хэдэн хүүхдэл байхаас биш. Бус нь тэгэл хөдөө гэр орноо сумруугаа яваад байгаа шүү. Тэгээ манайх яг тэр намайг 8-д ордог жил Хөдөөнөөс орж ирж Төв аймгийн Төвд суурьсан. Тэгээ би одоо 100 одоо аймаг дээр зусаад одоо хийдэг ажил нэг л гар бөмбөг хөл бөмбөг л хөөцөлдөг нэг тийм л нөхөр байж л дээ. Тэгээд нөгөө сургуулийн захиралтай уулзтай зэрэг одоо дуу хооронд авьяастай хөгжмийн сургуульд явуулах юм гээл ингэсэн тэгэл одоо бодож л над дээр л боосон байгаа юм. Гэтэл миний тэр хөгжмийн гарамгаа авьяас их одоо илэрсэн тийм авьяас гэж надад юу ч байхгүй. Би зүгээр нэг дуулчихдаг. Тэр Өнжүүлийн баг сургуульд байхдаа бол би
бараг нэг номерийнхэн дуучин байсан. Тэгтээ их чанга дуутай. Тэгээ бүр орилоо гэж хочтой. Тийм хүн байсан. Тэгээ тэр өнжөөлийн баг сургуульд нацаг гэд бас нэг хүүхэд байсан. Бас дуулдаг. Тэгээд их нарийнхан эмэгтэй хүүхчиг дуулна. Тэгээд охин нацаг орилоо жанчив гэж хоёр хочтой тийм хоёр хүүхэд л өнжөөлийн баг сургуулийг л дөргөөдөг байлаа. Тэгээд одоо яолох болоход л бид хоёрын чинь нэг нь шинэ он, нэг нь хуучин он болол нөгөө өстэй дээлээ өсийн гадагшин дотрын гадагшин харуулж өмсч хоолог хоёр он гэсэн тэмдэг ийм тууз ном зүүчхаал. Тэгэл шинэ хуучин он болол дуулдаг. Тэгээ тэр өнжөөлийн баг сургуульд байхдаа бол би сайн орон сайханч байжээ. За тэгээд 53 онд баг сургуулиуд төгсөөд аймгийн дунд тэгц тэр өнжөөлийн баг сургууль гэдэг чинь юу юм? За их л удаж нэг 100 хүрэхгүй хүүхэдтэй шүү дээ. Тэгэхээр тэр 70-80 хүүхэд дотор би их цоорхой байжээ. За тэгээд 53 онд баг сургуулиуд төгсөөд аймгийн төв дээр ирсэн. Аймгийн төвийн сургууль гэдэг чинь одоо хүүхдийн тоон 1000-аар л ирнэ шүү дээ. Тэгэл 1000 гараа явчихна. Тэгэхдээ зэрэг тэн дотор ч юм уу олон авьяастай хүүхэд байж таарна да. Тэгэхээр өнөө миний муу дуулдаг авьяас хэрэггүй болохгүй. Ерөөсөө. Тэгээд нэг найрал дунд явдаг. Тэгт мөрцөө урлагт их сонирхолтой. Тэгэл тэр 57 оны 100 лагдан энтх нэг тийм юм таарал. Тэгэл одоо 7 хоногийн дотор шийдээл би одоо хүртэл өдөр судрын сандгийн тэр гэгэрлийн яамны хүмүүс бол 8 сарын 19-нд Төв аймагт очсон улсууд байна. Тэгээ яг 7 хоногийн дараа 8 сарын 20-нд дуулдаг. Тэгэл дуугаад болоо тэгээд намайг нэг тэгээд юу яасан? Нөгөөд гүндгмаа гэж одоо тэр эмэгтэй л дээ бүсгүйд надтай хамт явдаг. Тэгээд тэр бүсгүй маань элсэд орцсон. Намайг нэг одоо хагас жил харъя. Одоо яол хүртэл харах нь л дээ ухаандаа. Одоо хуулийн хэлээр бол тэнсэнтэй болж байгаа юм ааши. Нэг тийм л юугаар л одлоо одоо тэгээд гэхдээ надад бол тэр тухай өөр бодох юм байхгүй. Тэр авсан бүйж гэдэг юм одоо ухаанд хагас жил харъя гэдэг юм тэр тухай бодож байгаа юм ерөөсөө байхгүй. Ойлгохгүй учраас юу ч яриад байгаа юм мэдгүй. Би төвлөр хуур гэдэг хөгжмийн чинь одоо юунд л очиж харсан шүү дээ. Москвад. Тэр 57 он бол одоо Дэлхийн залуучууд оюутны 6 дугаар их наадам болдог жил. Тэгээд манай сургуулийн багш нар тэр 6 дугаар их наадмын ажилд дайжлагдсан байж. Өнөө манай хөгжмийн сургуулийн багш нар. Тэгэхээр нөгөө 9 сарын 1-нд хичээл эхэлдэг. Тэгээд нэг монголчуудыг их байлгадаг нэг дамжлага ухаантай юм уу нэг Москвагийн эрчим хүчний дээд сургуулийн оюутны дотор байранд л би нэг 10 гараа хонсон. Би ер нь их л өрөвдмөр байсан байх гэж боддгийг. Нэгдүгээр жоохон. Одоо 16 та явж байгаа юм шүү дээ. Тэгээд 16 та явхад чинь 16 та хамаалга. Одоогийн 16 та хүүхэд чинь одоо миний ач хүү надаас хамаагүй энэ тэр одоогийн надаас. Тэгэхээр би 16 та Москвад очиход ямар сайндаа хамт сургуульд очсон монгол хүүхдүүд надад палдгар гэж нэр өгсөн. Жанчивч байхгүй. Палдгараа миний дүү тэг миний дүү ингээл ийм л байсан. (1865) онд одоо тэр сургууль Москвагийн хөгжмийн их сургууль байгуулагдахтаа хамгийн анхны багшийн Чайковский гэж бодож. Чайковский 1865 онд одоо Санкт-Петербургийн хөгжмийн их сургуулийг төгсөөд тэгээд Москвагийн хөгжмийн их сургууль багшаар профессораар урагдаж ажилласан. Тэгэхээр Чайковскийн одоо багшилж эхэлсэн сургуулийн уламжил гэд ингээ бодохтой зэрэг л тэр үнэхээр агуу байхаас өөр аргагүй юм аа. Тэгэхээр одоо энэ биднээс одоо дэлхийн сонгодгууд, Оросын сонгодгууд гэж хөгжмийн бурхтайг нэрлэдэг. Тэгэхээр эдний чинь бол шүү дээ. Чайковский хүртлэх одоо тэр олон сонгодгууд ч юм бол ерөөсөө ямар ч сургууль соёл төгсөөгүй. Ерөөсөө л бурхнаас өгсөн авьяасаараа л яваал тэгэл тэр хамгийн гол нь одоо тэр өрнөд төрүүлж хөгжсөн тэр сонгодог хөгжим гэдгийг судалсан гэж нөхцөл байхгүй.
Тэгээд одоо алдаршсан болж байхад Чайковский бол яг сургуулиар боловсрал аваад тэгээд одоо хөдөлмөрийн гараг багшаар хэлсэн одоо тийм л хүн л дээ. Тэгээд тэр Чайковский өөрийнх нь багшуулаад төгсгсөн анхных нь шавь нь одоо Сергей Арахманинов гэж одоо агуантай. Тэгэхээр ингээд л уламжлал явцсан болохтой зэрэг тэр Москвагийн хөгжмийн их сургууль одоо Санкт-Петербургийн хөгжмийн их сургууль гэдэг маань одоо миний сүүлд очиж сурдаг сургууль маань Оросын анхны хөгжмийн их сургууль консерватор анхны. Тэрийг бол 1862 онд байгуулад 65 онд анхныхаа төгсөлтийг хийж байгаа Чайковский төгссөн. Тэгэхээр бас нэг сонин түүх нь юу вэ гэхээр энэ Урбинштейн гэж төрсөн ах トゥ хоёр Германд сургууль төгсөж ирээд тэгээд дүүн хөгжмийн зохиолч хөгжмийн удирдаач байсан тэр дүүн одоо Антон Урбинштейн гэдэг нь Санкт-Петербург хөгжмийн их сургууль байгуулад 3 жилийн дараагаар ах нь Николай Урбинштейн гэдэг төгөлдөр уурж хүн Москва хөгжмийн их сургууль байгуулсан. Ах トゥ хоёр Оросын хоёр том хотод одоо Оросын анхны хөгжмийн их сургуулиудыг байгуулсан ийм төвхтэй юм л. Москвагийн хөгжмийн их сургууль төгсөөд ирсэн түүнийг шууд л ажил хүлээж байлаа. Тэр үеийн боловсролын дээд байгууллага түүнийг төгсөөд ирэхэд нь бий болгох ёстой хөгжмийн сургуулийнхын суурийг тавьчихсан. Басчгүй элсэлтийг нь авчихсан байж. Харин хичээлийн хөтөлбөр сургалтын төлөвлөгөө гэд гол зангилаа асуудлыг шинэхэн боловсон хүчин Жанчивын мэдэлд үлдээж 2 сарын дотор боловсруулан сургалтаа эхлүүлэх үүргийг өгч байжээ. Тэгээ хүн ер нь өөрөө одоо яг хөтэ сайнч гэдэг юм уу, харахунч гэдэг юм уу, ямарч гэдэг юм байлаа гэхэд бусд хүний дэм тусламж гэдэг ерөөсө хүнийг юм сурах гэхэд маш их хэрэг болдог. Тэгэл миний одоо энэ хөгжмөнтэй амьдралаа холбоод хөгжмийн сургууль явснаас хойш таалага багшийн сургуульд ирэл багш болсноос эхлээд би их сайн хүмүүс л одоо намайг тал талаас нь дэмж тусалж ил өдөө зэрэгт хүргэснийг л би үргэлж бодож явдаг. Тэр үед одоо гэгэрлийн яманаас гадна дээд тусгай мэргэжлийн дунд боловсролын хороо гэж байлаа. Тэгээд тэнд дунд боловсролын хэлтсийн дарга нь Дэмбэрл гэж хүн байсан. Одоо тэр хүн байгаа. Би нэг 2-3 жилийн өмнө дайралцсан тэр хүнтэй. Би тэр хүнийг үргэлж дурсаж явдгийг. Тэр яагаад одоо тэр хүн бас надад их тусалсан юм бэ гэхээр тэр сургуулийн одоо энэ багшийн сургуулийн чинь тусгай мэргэжлийн дунд сургууль болж байна шүү дээ. Тэгэхээр тийм сургуулийн сургалтын төлөвлөгөөг яаж хийдэг? Тэр хөтөлбөрүүдийн яаж хийдгийг гэдгийг л одоо. За тэр хүнд би энэ баг хөдөлчөнд баг өдөр болгон очино, өдөр болгон гологдно, зэмлүүлнэ. Тэгсээр байгаа л 9 сарын 1 гээл хичээл ихтгэл манайх яг батлагчсан сургалтын төлөвлөгөөтэй хичээл мэргэжлийн хичээлүүд нь хөтөлбөртэй болчихсон. Ингээл хичээл яг эхэлсэн. Ийм л төвхтэй юм. 70-80-аад оны хүүхдийн дуулж өссөн аа үсэг бичдэг харандаа, дүүдөө машин зурдаг харандаа гэд харандаа дуу. Манай ангийн самбарын дэргэд маш хөөрхөн сампин бий гэж эхэлдэг сампин гэд 10 гаруй хүүхдийн дуу түүний урын санд бий. Мянгасан 63 онд багшийн сургуулийн дэргэд нэг багаангийн хөдөөгийн баг сургуулийн багш нарын нэг семинар болсон юм. Тэгээд тэнд Өмнөгов аймгаас Өлжийн ям гэдэг нэг багш ирээд тэр семинардаа нэг одоогийн шиг нэг 3-4 хоног юм биш ээ тэр чинь мэдээ хэдэн сарын семинар байсан. Тэгээд тэнд тэр Өлжийн ям гэдэг залуу багш тэр семинарт суралцж байсан. Тэр бас шүлэг мүлэг бичдэг байж л дээ. Тэгээд нэг өдөр Жанчив багшаа тантай нэг уулзъя гээд нэг залуу хүрээд ирсэн. Тэгээд өөрийгөө танилцуулаад би нэг 10 одоо шүлэг бичсэн хүүхдийн дунд таарах нь үгүй юу та нэг үзээ тэгээд тааруул аяхгүй юу гэдэг өгсөн. Тэгээд би нэг за бас нэг 10 юм болохоор бас нэг сар хэртээ ноцолсон баха.
Тэгээд нэг хүүхдийн 10 дуу хийсэн. Тэгээд тэрийг арайданд бичүүлсэн. Тэгээд энэ 10 дуу чинь л намайг одоо дээш өргөд гаргаад ирсэн юм да. (1970) онд соёлын яамны сайдын тушаалгаар энэ хөгжим бүжгийн коллежийн уран сайхны удирдагчаар томилчдгийг. Би тэгэхэд сургуулаа төгсөөгүй байсан. Тэнд одоо тэр Европ чигийн одоо хөгжмийн ангиуд нь бол одоо ямар ч зовлон бэрхшээл алга. Харин манай ардын хөгжмийн ангийн одоо тэр сургалтын хөгжмийн сургалтын материал одоо бүр ёстой суудсан юм байна. Багш нар маань ч надад тэгж ярьж байгаа. Одоо тэгж одоо ардын жиргчин Жамянгуй, ардын жиргчин Даштулангуй тэр чинь одоо энэ аав цэвэлмаа багш, гавья цэвэлмаа багш, гавья таштава багш одоо эднес чинь багшилж байлаа. Тэгээ эднес чинь одоо за одоо нэг өөр ингэсэн үнэтэй боллоо гэдэл намайг чинь айл яочинд нэг юм бичээд, айл хууранд нэг юм бичээд, шанзанд нэг юм бичээд, лимбинд нэг юм бичээд гэл одоо ингэ шалаад ундаг байхгүй. Тэгээд би нэг бахан ардын хөгжмийн бичдэг юм аа. Орой хооронд ч одоо мэлээд юм бичлээ. Тэгээ хамгийн гол нь одоо тэр төгсч байгаа хүүхдүүдийн юм гэж надаас ингээд шаардсаар байгаа Даштулангуй шаардсаар байгаа нэг одоо тэр цоврал олон ангитай одоо санаат симфони цоврал олон гэж зохиол гэж ярьдаг юм л да мэрэгжлийн хэлээр. Тэгэхээр нэг 3 ангитай санаат л одоо их хэрэгтэй байна гэсээр бол Даштулангуй намайг жолоодж байгаа л ингэж шударгадаа ингэж бич ингүүл одоо аштайхан дуурна ингүүл эвтэй ингүүл эв муутай ингүүл хөгжимдөд хэцүү өдрийг зааж өгч байгаа л тэгэл тэр нэг санаат бичүүлсэн чинь дараагаар нь Даштава багш бичүүлнэ гээл лимбинийхэнч бичүүлнэ гээд ингээд 3 санаат бичсэн. Тэгээд яхаа жижиг бэсрэг хэлбэрийн захиалууд бол марын хооронд нэлээд бичсэн. Яоч моочин тэгээд юу яочинд нэг бичээгүй юу хуучирд дэртэл бичсэн л дээ. Тэгээ ингээл нэг л хөгжмийн зохиолчлог гэдэг л гэж л нэрлэгдэх болцсон. Тэгэхээр би хэлээл байгаа шүү дээ. Би хөгжмийн зохиолч, мэрэгчлийн хөгжмийн зохиолч биш ээ гэж. Тэгтээ хүн нийгэмд амьдарч хүн одоо энэ тухайн нийгэм ард түмэн чинь төр засагч нь чамайг сургууль соёлд явуулаад гадаадад чамны өөрөөс чи ганц төгрөг гарахгүй шүү дээ. Сургаад ингээ боловсруулаад ирж явахад чи нийгмийнхээ өмнө ард түмнийхээ өмнө төр засгийнхаа өмнө тав торгоо хариуцлага хүлээж байгаа. Тэгэхээр тэр хариуцлага тэр үүргэн биелүүлэхийн тулд өөрийнхөө сурсан мэдснийг ашиглаад одоо юу л хийх шаардлагатай байна хийх ёстой л гэж би ерөөсөө ийм ухаан бол миний энэ уураг тархин дээрээс суудсан хүүхэд байхад нь суучихсан. 1962 онд Санкт Петербургийн хөгжмийн их сургууль төгсөөд ирсэн тэр жилээ өөрийнхөө адил уран бүтээлчдийг уран бүтээлийн байгууллагуудын хамт удирдан зохион байгуулах маш хариуцлагатай ажилд томилогдов. Тэр жил нь 1971 он. Энэ албыг 11 жил хашиж багахгүйч ажлыг амжуулж ингээд дунд нь төр завсарлаад дахин 1986 оноос 2000 оны хүртэл урлагийн байгууллага хариуцсан даргын ажлыг хийж байлаа. Ингээд байсан чи би одоо Санкт Петербургийн хөгжмийн их сургуулийг төгсөөд ирээд одоо хөгжмийн удирдаач болно. Эсвэл улсын симфонид очно, эсвэл дуурьт очно, өөр очих газар байхгүй юм чинь. Гээд их мундаг амтнд төгсөөд ирсэн чинь ерсөө өдрөө дуудагдаад соёлын яам дарга болчдгийг. Тэгээд
Одоо би юуны төлөө явж одоо энэ 10 жил сурч удирдаач болоод ирсэн чинь тэгээд намайг дарга гэхээр чи чинь намын гишүүн байхаа гэж одоо тэр үеийн намын төв орооны боловсон хүчний хэлцээ эрхлэгч Ламзав гэдэг хүн байсан. Тэр хүн чи чинь намын гишүүн байхаа гэж тийм эйл гэлээ. Тэгэхээр нам чамайг сургуульд явуулсан, нам хаана ажиллахаа өөрөө мэддэг. Тэгэл дуга. Одоо миний хашчсан альбом соёлын яамны уран бүтээлийн хэлсэн дарга. Тэгэхээр зэрэг л одоо танд чинь одоо ер нь яггүй юм болно доо. За нэгдүгээрт бол юу вэ гэхээр энэ тэр үед ч одоо энэ мэрэгжлийн урлагийн байгууллагууд чи бүгд төлөвлөгөөтэй. Одоо дуурийн театр гэхтэл танах энэ жил 2 дуур тавь, 2 балет тавьж гэдэг. 40 концерт тавьж гэдэг. Тэгэхээр 2 дуурийг чинь нэг нь үндэсний дуур уншвал гэдэг юм. Бодвол ингэ төлөвлөгөө өгчдөг. Ардын дуугийн чуулгад гэхэд л 40 концерт хийж гэдэг юм. Одоо ингээд драмын театр танах 4 жижиг тавь. Кино үйлдвэр гэхэд танах 6 орон сайхны кино хийж гэдэг юм. Ингээд яг төлөвлөгөө өгчдөг. Тэрүүгээр нь төсвийн батлаад өгчдөг. Заскас. Ер нь одоо ингэ хэлэхэд одоо энэ боловсон хүчний бодлого гэдэг их юм алдагдсанаас болоод дээд сургууль төгссөн дээд сургуулийн дипломтой зөвхөн гудамжинд лааз ашиглаад явж байгаа хичнээн 100 хүн байна. Хэдэн мянган хүн байна тэгвэл. Тэгэхээр тэр үед бол бүгд бодлогоор бэлтгэж байсан учраас гудамжинд гарт лааз ашиглана гэдэг ойлголт огт байгаагүй юм. Би одоо ганцхан жишээг авъя гэхэд л одоо энэ миний хөгшин нэг одоо 1971 онд ардын хувьсгалын 50 жилийн ойгоор Монгол улс циркийн шинэ барилгатай болно. Тэнд одоо ажиллах чадварлаг мэргэжилт ялангуяа тэр агаар магаарт одоо нэг хуучин циркт маань тэр агаар магарын том номер бэлдэх аргагүй шүү дээ. Тийм агаар магаард одоо бэлдэх номер бэлдэх хэрэгтэй, үзүүлбэр бэлдэх хэрэгтэй гэдэг 10 хүүхэд 56 онд Москвад циркийн сургуульд явуулж байсан байна. 1963 онд дуур бүжгийн театртай болно гэж бодлогын хувьд төлөвлөөд 56 оноос эхлээд балетийн дуурийн гоцлоочлолоор бэлтгэхээр одоо зарим нь балгаар, зарим нь балетэд 20 хүүхэд шууд бэлтгэнэ гээл 10-ын одоогийн Узбекийн Ташкентад 10-ын одоо Оросын холбооны тэр Перм гэдэг хотод бэлтгэх гээд явуулж байжээ. Циркийн 10 хүүхэд. Хөгжмийн баахан хүүхдүүдийг одоо тэр Санкт-Петербург, Москва гэдэг янз янзын хотуудаар тэгж одоо боловсон өвчний бодлогыг боловсруулдаг, хэрэгжүүлдэг. Тэгээ хэрэгжүүлсэн. Одоо тэгээ тэр тэднээс бүгдээ 62 онд л тэр төрөвчин төгсөд ирцгаас тэгэхээр ч одоо явуулсан улсууд нь хэм гэтэл одоо манай Пүрүд орж байгаа. Бандгаа. Загцрангва. Цэвэнсрангва. Одоо энэ нэрүүдийг сонсоход лаг байгаа биз. Тэгтээ тэр эдгээр хүчин одоо дуурийн театртай болно гэд тэгэл одоо тэр одоо боловсон хүчний бодлого гэдэг тийм төр засгийн хэмжээнд дээр шийдэгддэг, боловсрогддог, хэрэгждэг тийм байсан байна. Тэгэхээр одоохондоо бид тэр социализм, коммунизм, үзэн суртал гэдэг юмтай байлдахдаа саартай байлдаад сайныг үлдээхийн оронд юутай хийх ухсааж байгаа. Тэгээ одоо тэрнийхээ гоо. Одоо энэ темсүүд яаж вэ? Ямар мундаг тогтолцоотой болцсон бэлээ темс Монголын. Тийм ээ? Техник мэргэжлийн сургууль. Ажилчаа ингээр гажигднаа гонж. Ийм болцсон имийг 90 оноос хойш устгаач. Тэгсэн одоо оюу толгойд ажиллах хүн байхгүй. Хятадаас хичнээн мянгаар нь авна гэж ингэж ярьж. Тэгээ одоо сүүлийн жилүүдэд бүр яг бодлого болчихлоо шүү дээ. Ийм бодлого үргэлж явж явах ёстой байсан юм л да. Тэгээ байшин имийг устгах их амархан байдаг юм байна. А дараагаар сэргээх маш хэцүү байдаг юм байна. Асар их хөрөнгө, асар их цаг, асар их хүч шаарддаг юм байна. Байшин имийг устгана гэдэг. Би одоо хөдөөтэйг их холбоотой байдаг учраас энэ нэгдлийг устгаад мал одоо ховд шилж ийм сайхан л да хүн болоо ховын өмчтэй болно сайхан байлгүй яг. Тэгээ нэгдлийг устгахтайгаа хамт өнөө одоо хүрэлцээтэй бүрэн хангамжтай байсан өнөө худдаг моддаг юуч хашаа хороо юуч бүгд устгачихсан. Тэгэхээр тэр худгууд л энэ зах зээл энэ ардчил дайсагнаад байсан болж байна шүү дээ.
Тэр хашаа ороод дайсан болоод байсан байж. Тэгээд одоо ингээд дайснаа олохгүй, зөв олохгүй. Дайсан нөхөр хоёрыг ховлонгийн зэрэг устгаж гисэн байхгүй. Одоо тэгэл энэ зах зээлийн харилцаанд шилжлээ барилаа гэд урлаг соёлооч бас будаа болох төгсөн шүү дээ. Харин ч одоо манай урлагийнхан бол үнэхээр зүрх сэтгэлээр тэр урлагтай дуртай хайртай байдаг учраас энийг арайж устгуулсангүй. Тэрнээс одоо улсын их хурлд чинь Монголын соёл гэж юу байсан гэж бурдаг гişүн биш шүү дээ. Улсын одоогийн улсын их хурлд Монголын соёл гэж юу байсан? Шатаад биз гэж. Одоо нөгөө 2008 онд өнөөдөр хуу намын байрыг шатаахтаа галерег соёлын төвөргөөг шатаагаа биз. Хамаг юм шүү дээ. Тэгэхэд ч одоо Монгол соёл гэж юу байсан? Танаа тэр шарвын эзэн зургийг ганц $1000 авах хүн ч байхгүй өдр гэж бурж байсан их хурлын гишүүн биш үү? Тэр хүн сонсог би одоо яг хэлж байгаа нэрийг хэлэхгүй. Тэр хүн өөрөө байгаа хэлсний ард том мэдэж байгаа. Ийм их хурлын гишүүдтэй байж байгаа чинь яах юм? Хөгжим урлагийн салбарт эргэлт буцалтгүй зүтгэсээр өнөөдрийг хүрчээ. Энэ буурал. Өнгөрсөн хугацаанд дуур, хүүхдийн балет, 5 хөгжимт драм, 20-од уран сайхны болон баримтат киноны дуу болон хөгжмийг бичиж, бас дээр нь хүүхдэд зориулсан 10 дууны хаяыг хийчихсэн сургалтын зориулалттай 60-аад зохиол биччихээд явааг нь хүмүүс мэдээд байхад би хөгжмийн зохиолч бишээ гэд өөрийнхөө зүтгээд байгаа энэ уран бүтээлч тэгвэл юу хийдэг болж таарах вэ? Зүгээр би шавнараараа ёстой их бахархдаг. Би одоо зүгээр за одоо ёстой өнгөрчий. Миний шавнар одоо сүүлийн нэг бараг 10-20 жил энэ Монголын хөгжмийн урлагийг нуруундаа өөрчив. Миний шав. Миний шавийн шав. Шавийн шав. Ингээд явчих юм бол одоо их олон шав би надаа. Одоо миний хамгийн анхан одоо миний гараар гарсан одоо хөгжмийн зохиолч гэхэд л урлагийн гавьяа зүтгэлтэн санг дорж байна. Урлагийн гавьяа зүтгэлтэн зундын батсах байна. Энэ цөмөрөн багшийн сургууль төгссөн залуучууд. Дуурийн найруулагч Царин Долгор гэж байна. Одоо бас хөгжим бичдэг байсан одоо бас их авьяастай Чаватар гэж байсан тэр маань одоо энэ өнгөрсөн онд нас барчлаа л да хөрх юм. Тэгээд шавийн одоо тэр би хэлсэн шүү дээ сүүлийн одоо 20 жил Монголын хөгжмийн ачааг нуруундаа өөрч юм гэж. Одоо энэ одоо төрийн шагналт, хошоо шагналт, жанцсан нарав, төрийн шагналт, нацаг дорж, шарав, бэлэг жаргал, жин зориг. Одоо эдвэрч бүгд багшийн сургуулийн тэр хөгжмийн миний байгуулсан хөгжмийн ангийн бүтээгдэхүүн. Тэгэхээр одоо би өнгөрөхөөс яах юм? Одоо өнгөрөхгүй магад бахархахаас яах? Би шавнараараа их бахархдаг. Жанцсан нарвыгаа хараад, шарвыгаа хараад өнөөдөр бол Монголын хөгжим гэж ярихад одоо шарвыг ярихгүйгээр, жанцсан нарвыг ярихгүйгээр, нацаг доржийг ярихгүйгээр, бэлэг жаргалыг ярихгүйгээр, Монголын дууны урлаг гэрэхээр шин зургийг ярихгүйгээр ямар ч арга. Ирээдүйн Монголын хөгжмийн урлагийг одоо нуруундаа өөрөх ёстой. Залуу хойч үеийнхнийхээ хөгжмийн онлын далын боловсролыг дээшлүүлэхэд анхаарлаа тавих хэрэгтэй юм а гэдгийг би өөрөө ч ойлгож л байсан. Миний шавнар их над шахалт үзүүлдэг байсан. Одоо танаас өөр хийх юм байхгүй, таал одоо хийх хэрэгтэй байна гэж. Тэгээ би тэр соёлын яамд ажиллаж байх үедээ 1970-аад оны үед олон хоолой ухаан гэж 2 дэвтэр тэм ном бичсэн. Ер нь гол зорилго нь юу вэ гэхээр хөгжмийн мэрэгжлийн сургуулиудын сурах бичиг гарын авлагын зорилтоор л хийдгийг би ерөөсөө номнуудаа.
Тэгээд энэ өндөр насныхаа тэтгэврт сууснаас хойш одоо энэ 10 жилийн хугацаанд би нэг 4 ном бичнэ л гэсэн ийм зорилго өөртөө тавьсан. За тэгээд энэ төрөвчөөсөө одоо гараад хэвлэгдээд гараад хэрэглэгч нартаа очиод одоо сургуулийн албан ёсны сурах хүчиг болоод явж байгаа. Энэ одоо хөгжмийн анхан шатны онол суур ухаан гэж ийм ном байна. Миний өөртөө тавьсан гол зорилго юу гэхээр яг Монгол сэтгэлгээгээр Монгол сэтгэлгээнд зориулж. Өөрөөр хэлбэл одоохондоо зөвлөлт одоо Оросын хүүхдүүд ч гэдэг юм уу одоо Германы хүүхдүүд чи Монгол хүүхдүүд гэдэг зэрэг сэтгэлгээний жоохон зөрүү байгаа нь бол надад ажиглагддаг л да. Тэгэхээр тэр Монгол оюунаас гарч Монгол оюунд Монгол сэтгэлгээнд хүргэх зорилгоор л би гол анхаарлаа хандуул бичдэг. Тэгээд одоо энэ өндөр насныхаа тэтгэврт сууснаас хойш бичсэн миний 2007 онд хэвлэгдсэн энэ хөгжмийн анхан шатны онол суур ухаан гэдэг энэ ном байгаа юм. За энэнийг үзсний дараагаар энэ хөгжмийн дэд шатны онол захирлын ухаан гэдэг энэ ном одоо энэ хоёр ном маань бол хэвлэгдээд гарцсан. Одоо соёл урлагийн их сургууль, хөгжим бүжгийн коллеж, тэр Монголжин гоодэд сургууль гээл зах хүнний хөгжим бүжгийн коллеж гэдэг л энэ сургуулиуд яг албан ёсны сурах хүчинд болоод мөрдөгдөд ашиглагдаад явж байгаа номнууд. Тэгэхээр энэ номнууд маань бас ганц манайхны зүгөө манай энэ өвөрлөгчдийн одоо бүгд найрамдах хятад улсын өвөр Монголын өөртөө засах оронд ч одоо бидний мах цусны тасархайнууд өвөр монголчууд гэж байна штэ. Гэхдээ тэд бас одоо миний энэ хоёр сурах хүчийг анхаарал тавиад өөрийнхөө өвөр Монголд одоо бас сурах хүчгийн хэмжээнд ашиглах зөвшөөрлийг надаас албан ёсоор аваад тэгээд энэ өнгөрсөн 2010 онд одоо ийм хоёр ном хэвлэлээ. Энэ одоо ходон монгол бичгээр хэлсэн. Тэгээ энэ 12 сард өнгөрсөн оны 12 дугаар сард энэ номны одоо нэг баяр гэдэг юм уу юу гэдгийг тиймэрхүү юм хийгээд намайг уриад тэгээд би тэр энэ номныхаа юунд оролцоод ирсэн. Тэгээд өөртөө нэг хоёр ном гуйж авсан. Энэ хоёр ном байгаамаа. Энэ одоохондоо хөгжмийн онолын анхны мэдгэдэгтэн гэдэг ном л доо. Одоо энэ шарын одоо төрөнд энэ бол цагаан толгой гэсэн үг. Тэгэхээр энэ номыг би социализмын үед бичсэн. Тэгээд одоо хэвлүүлэх гээд тэгэхэд хэвлэлийн нэгдсэн редакц гэж байлаа. Тэнд бүр техник редакц дээр хийгээд яг ингээ хэвлэх үйлдвэрлэлөө шилжихгүй юу. Тэгсэн чинь хэвлэх үйлдвэрээс надад ямар хариу өгсөн вэхээр хөө жанчуугаа минь ээ. Таны энэ номыг хэвлэж чадахгүй юм байна. Тэгэхээр тэр нот хэвлэхэд тэр цайр гэд нэг юм ордог байжээ. Тэгэхээр тэр цайр нь манайд их бага байдаг юм аа. Таны энэ номыг л хэвлэх юм бол манай жилийн цайр маань дуусах юм байна. Тэгэхээр одоо таны ганц номыг хэвлэх үү? Аль эсвэл өөр одоо дууны төвөр мөвөр гэж ноттой юм зөндөө хэвлэгдэн штэ. Тэгээд энэ ном хэвлэгдэлгүй их олон жил дарагдчихсан. Тэгээд одоо нэг бол шинжлэх ухааны технологич нь одоо манайд ч гэсэн нэвтэрч ирээл одоо энэ нот чинь тэр цайр майраар биш компьютераар л хэвчдэг болцсон. Тэгээд одоо ингээд 1900 энэ номыг одоо энэ 1999 онд хэвлсэн тэр үеийн соёлын коллеж миний эхийг хөдөлж яваад тэгээ энэ номыг бол өвөр Монголд очиж хэвлүүлсэн. Жанчивгаан амьдралаас авсан хамгийн үнэт зүйл нь түүний гэр бүл гин. Тэр дундаа 4 хүүхдийг нь хүний зэрэгт хүргэж өдгөө өөрийг нь халамжлан суугаа түүний хань цэцгээ эгчийг бол Бурханаас надад өгсөн бэлэг гэж тооцдгийм билээ. Би одоо их сайнтай хоо. Ер нь одоо би бол өөрийгөө бол ерөөсөө нийгэмдээ зориулсан юм л дээ. Ажил хийж явахдаач тэр ажил одоо тэтгэвртээс авсан хойноос тэр ерөөсөө би өөрийгөө бүхэлд нь нийгэмдээ зориулсан юм байна. Тэгээд одоо тийм одоо хэнхэг өвчтэй хүн чинь их сайн ард талтай байхгүй болдгүй юм байна л да. Тэгэхээр одоо бурхан багш надад онцгой сайхан хань заяасан.
одоо битээ суугаад 51 дэх жилийнхаа нуурын дээр явж байна. Тэгээд хоёулаа одоо юу ч мэдэхгүй хоёр хүүхэдл. Нэг нь 17-тай, нөгөөх нь 14-тэй хоёр хүүхэдл Москвад л бас л энэ урлагийн хүчээр тэр маань циркийн сургуульд надаас 1 жилийн өмнө очсон байсан. Жилийн дараагаар би хөгжмийн сургуульд очиж байгаа. Тэгээд бас азар бид хоёрын байр нэг гудамжинд. Би сургуульд явахдаа дандаа эдний байрны ордоор гардаг. Тэгэхээр эднээс эхэлж намайг харсан байгаа юм. Энэ яг л Монгол хүүхэд байна шүү гэд харсан гэж байгаа юм. Гэхдээ өөрснөө надаас жоох юм байхгүй юу. Эднээс ч одоо манай хөгшин чинь 12 таатай Москвад явсан. Би чинь тэгэхэд 16 таа явсан том амтан байхгүй юу. Тэгэл тэнд танилцаад л үерхээл тэгэл дараа нь суудсан. Одоо 51 жил болж байна. Тэгэхээр ийм сайн ард талтай байхгүй бол ерөнхийд юм хийнэ гэдэг бол хэцүү. Би ямар санд одоо өөрийнхөө одоо энэ дөрвөн нөхрийн мэдхгүй эднээс намайг муу аав гэж бодож байдаг баг. Харин одоо ачцээ нартай бол одоо хүний гараар өрөхгүй. Хүнээр бас үг хэлүүлэхгүй санаатай. Өөрөө гардаж хөвжүүлэх санаатай. Гэхдээ тэднээсээ одоо би дийлнэ гэж байхгүй л дээ. Тэгээ одоо надтай хамт байгаа нэг 3 юм байна. Нэг нь сургууль дээр үдгээр анги. Хоёр нь одоо нэг нь 4 настай, нэг нь 2 настай. Тэгээ энэ хоёртойгоо хоёудаа эрэхтэй. Тэгэхээр энэ хоёртойгоо энэ хоёроо цэцэрлэгт нь яваагүй. Энэ хоёртойгоо гэртэл божгинжил өнгөрөх дуртай. Иймэрхүү бай. Тэгээд ачцээ нар гэдэг чинь яг хөө ерөөсөө ер нь бүхэл хүн ер нь хүн төрлөختөн тийм юм байлгүй дээ. Өөрийнхөө хүүхдээс илүү ачцээ нартай их хайртай болчдаг. Тэднийгээ өсгөж өндийхт нь туслах гэж их хичээдэг. Тэр байтугай аав ээжээс нь хүртэл харамлдаг. Ийм л бол байдгийн байна л дөө хүн төрлөختний л харин шин дөө энэ. Тийм учраас тэр л арин шингаар л тэр л замаар л өтөлдсөн. Миний тэтгэвэр 230 мянган цаас авдаг юм би тэтгэвэр гэж. Тэгээ одоо бас нэг урлагийн гавьяа зүтгэлтэй хүн болохоор тэр гавьяа цалны мөнгө гэж бас аваа шүү. Сард 150 мянган цаас. Ингээд нийлээд нэг 300 гаруй мянган төгрөгийн тэтгэвэр авдаг. Тэгээд одоо яг одоо тэгээд өөр хүүхэд минь байна. Тэгээд болж ил байна. Одоо ямар ч гэсэн тэтгэвэрт сонио тэтгэвэрт гарсан хойно хүн ер нь жоохон давардаг болтой юм. Би ганцхан жишээ хэлье. Тэтгэвэрт гараагүй байхдаа би одоо урлагийн ажилтны холбоонд ажиллаж байхдаа улаан тамхи ороож татдаг байлаа. Одоо ингээд инээд алдна. Тэгээ тэрийг улаан тамхи одоо би өөрөө ороож чадахгүй. Татчих чадна. Ороож чадахгүй хөгшин минь ороож өгөөд тэгээд нөгөөд Marlboro гэдэг Америк тамхи байна шүү дээ. Тэрний хайрцагт хийгээд өгчихнө. Тэгээд би нэг мундаг Marlboro-гийн хайрцаг гаргаад улаан тамхи ороосоо улаан тамхиа татдаг юм л байлаа л да. Тэгээд манай тэр урлагийн ажлын холбоод тамхи татдаг хүн надаас өөр байхгүй л дээ. Нэг жолооч маань татна. Тэгээд алуу жажуударга Монгол Борогоос нэг өгöd тэг ин Монгол Бороо нэртэй болцсон. Тэгсэн чинь тэтгэвэрт гарснаас хойш би ганц удаа тамхи ороогоогүй. Дандаа өндөр үнэтэй янжуур авч татж байна. Тэгэхээр зэрэг даварч байгаа биз. Тэгэхээр тэр цалинтай байхдаа тэр цалиндаа их харан байсан юм ааши. Тэр үнэтэй янжуур авахгүй. Тэгсэн харин тэтгэвэртээ гарцсан хойно харин янжуур татаа л одоо тэгээд. Тэгэхээр давардаг болдго юм байна шүү дээ. Тэтгэвэрт гарахтаа зэрэг нөө хүүхдүүдийнхээ халамжинд ирчих юм да. Тэгтээ яах вэ одоо тэгээд миний тэр зүгээр яг ажилласан тэтгэвэр маань тэгээд тэр гавьяатын тэтгэлэг хоёр нийлээд одоо 300 гаруй мянган төгрөг гэж авах шүү дээ.
300-аар гэж бараг 400 байхгүй юу. Тэгээ болж ил байна. Амьдэрч ил байна. За тэгээ яах вэ? Энэ номнуудаас чинь би бас зүгээр байхгүй шүү дээ. Бас 5-10 юм тонш шүү дээ. Тэгээд одоохондоо энэ ном маань бол 9,000 төгрөгийн үнэтэй ном. Энэ бол одоохондоо 15,000 төгрөгийн үнэтэй ном. Тэгтэл их хэцүү юм аа. Би бол одоо яах вэ? Өнөө хэрэглэгчээ бодож өнөөмөөс оюутнууд миний одоо их үнэтэй ном яаж авах вэ гэж л бодож үнэлэхэд одоо энэ ном бол жишээлбэл одоо надад ерөөсөө байхгүй. Одоо миний өөрийн ном энэ. Тэгтэл энэ тэр номын дэлгүүрт байж байна. 15,000 гэж. Өшөө нэг газар номын дэлгүүрт миний нэг шав харж 20,000 гэж байна. Энэ бол ерөөсөө дэлгүүр хашуунд байхгүй. Энэ бол зөвхөн надад л байна. Энэ ягаад надад байхгүй байгаа юм бэ гэхээр энэ намыг энэ Монголжингоо дээд сургууль ивэн тэтгэж хэвлүүлсэн ном байна. Тэгэхээр энийг дахиж хэвлэе гэхэд Монголжингоо хэвлүүлнэ гэхээс биш би хэвлүүлэх хэрэг байхгүй. Энэ бол яг би өөрөө хэвлүүлсэн учраас би өөрөө дахиж хэвлүүлэх эрхтэй. Ухаантай. Тэ. Тэгэхээр яг энэ номыг гаргахад одоо бас манай юуны одоо боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны дэргэд нэг соёл урлаг хөгжүүлэх сан гэж бий л дээ. Тэр сан ивент тэтгэж энэ хэвлэлийн зардлыг гаргасан. Тэгэхээр зэрэг одоохондоо надад бас нэг ивент тэтгэж олдол дараачийн хоёр номыг чинь одоо бид ивент тэтгэе гэвэл одоо тэгэл би ухаан тас баярлаад л тэгэл хэвлүүлээл. Тэгээд энийг борлуулаад би бас хэдэн төгрөг одоо амьдралдаа хэрэгцээтэй шаардлагатай хэдэн төгрөгөө авна. Энэ хоёр номыг ухаандаа өөр монголчууд хэвлээд одоо бас надад хэдий янчаа өгсөн. Баг л да баг. Манай Монголд өгдөгс баг өгсөн. Тэгтээ яах вэ тэгээд. Тэг чинь одоо нэг хувцас олчих ч юм уу. Гэр орондоо нэг ойр зур юм авчих ч юм уу хэрэг болж л байгаа юм. Тэгээд иймэрхүү маягаар л амьдрч чинь би амьдралдаа бол одоо гомдол байдгүй. Би одоо хүн шиг хүнээс нэгтэй эрггүй ч гэсэн хүнээс нэгт оргүй. Амьдэрч л байна, болж л байна. Тэгээ одоо наагаас өгшин гэж голохгүй. Одоо 2 хоногийн өмнө би нэг дуулалт жүжигийн зохиол авчихаа байж Дундгов аймгаас. Тэгэхээр Дундгов аймаг ойтой юм байна. Энэ жил 70 жилийнх нь байгуулагдсаных нь. Тэгээд тэр ойд нь одоо манай төрийн шагналт зохиолч Төрөвбат хөөтэйгээ хамтраад жүжиг дуулалт жүжигийн зохиол бичсэн юм байна. Тэгээд тэрийг хөгжмийн хийнэ гэдэг. Аймагч чиний аймагч гэж. Би тэгэхээр нэг 2 аймгийн 3 сумын харьяа тэмч одоо гарцаа байхгүй шүү дээ. Тэгээ одоо эхлэх гээл зохиолтойгоо танилцаад сууж байна. Ийхүү Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн сурган хүмүүжүүлэгч өөрийнх нь хэлснээр хөгжмийн зохиолч биш хөгжмийн онол судлаач энэ хүн маш баян хүн. Түүнд халамжит сайхан хань дэрэгдэн байна. Зүрхнийхээ гүнээс хайрлан уярдаг ач зээ нарна. Өрг тусгаарлан гарсан үр хүүхэд нь хүмүүсийн амнаас ам дамжин аялагдан байдаг олон сайхан хөгжмийн бүтээл, ном товхмол, олон сайхан шавнар гээд түүнээс баян хүн энэ даалгаа. Чухам иймдэл өнөөдрийн хүртэл уран бүтээлээ туйрвсаар хөгжим гэгч түүний нэг тал болон амьдарсаар